дотоод мэдээ хэлж байна. За хөгжлийн банкнаас өнгөрсөн хугацаанд олгосон нийт зээлийн 55% нь чанаргүй зээл байгааг Төв банк мэдээлсэн. За зээлийн дийлэнхийг улс төрийн болон бусад эрх мэдэлтнүүд за тэдний хамаарал бүхий хүмүүс авсан байгааг шалгалтаар тоосон. За тэгвэл улсын хурлаас байгуулсан ажлын хэсэг хөгжлийн банкны чанаргүй зээлийн эзэдгийг олон нийтэд зарлахаа мэдгдлээ. Хөгжлийн банкнаас сүүлийн жилүүдэд 3.2 их 80 төгрөгийн зээл гарсны 55% нь буюу 1.8 их 80 төгрөг нь чанаргүй дэж эргэн төлөгдөхгүй эрсдэлд орсон. Дээрх зээлийн дийлэнх хэсгийг улс төрд нөлөө бүхий хүмүүс тэдний хамааралтай этгээдүүд авсанд олон нийт шүүмжлэлтэй ханцар байгаа маа. Өмнө нь улсын хурлаас 2014-2015 онуудад хөгжлийн банкны хөрөнгийн менежмент зээл олголтод шалгалт хийж хэд хэдэн зөрчлийг илрүүлэн хууль хяналтын байгуул шилжүүлж байжээ. Тухай үед арга хэмжээ авч шуурхай ажилласан бол асуудлууд эцсдээ тулж банк дампуурах эрсдэлт хүрэхгүй байсан гэдгийг олон нийт хэлж байгаа маа. Харин энэ удаад улсын хурлаас хөгжлийн банкыг шалгах ажлын хэсгийг дахин байгуулсан ажлын хэсэг чанаргүйгүй зээлийн эцсдийг олон нийтэд эцсийн байдлаар зарлана гэж мэдгдлээ. Энэ чинь бол ингээд одоо бизнес нь хэвэн явж байгаа юм ажих хүнэ гэж үзвэ шүү дээ. Энийг одоо тусна гаргана. Үүний талаа одоо эрсдэл рүү одоо ямар аж ахуйн нэгжүүд байгаа юм бэ? Үүний талд нь одоо энэ эрэгдээд байгаа 26 аж ахуйн нэгжтэй холбоотой 841 тэрбум төгрөг гэж одоо их хурдаар би энийг одоо тавьсан шүү дээ. Тэгэхээр энэ бол олон нийтийн 900 гаруй тэрбум. Ер нь зүгээр яг албан ёсны татаж үзсэн баримтаас баримт татж үзээгүй. Ер нь бол энэ 2 их 80 төгрөг рүү хөрхөн ийм хэмжээний одоо зээлийн эрсдлийн үүсчихэд байна. Найдваргүй зээлчдийн бүрэлдэхүүн байж байна гэж. Тэгэхээр энийг бол тодорхой болгоно. Нийт зээлчдийн тоо авсан зээлийн хэмжээ, барьцаа хөрөнгө, зээлийн зарцуулт, эргэн төлөлт, талбар төлсөн байдал, зээл авсан хуулийн этгээд тус бүрийн дэлгэрэнгүй мэдээллийг нь гаргана. Зээлийг зөрөвтийн бусаар зарцуулсан эсвэл судалгааг зээлх тус нь гаргана. Энэ эцсийн одоо өмчлөгчийг нь одоо тогтоох. Энэ асуудлыг хууль хяналтын байгууллагад энийг нь одоо тодорхой гаргана. Ирэх сарын 15-ны улсын хурлын хаврын ээлж чуулган нээлттэй ээ. Ээлж чуулганыхын дугаар хурлаас хөгжлийн банкын чинь шалгалт хийхээр байгуулагдсан ажлын хэсэг зээлдэгчдийг олон нийтэд хил зарлахаа мэдгдлээ. Өчигдөр олсон тэдний үрийг битүүлэхгүй хилцүүлгийн үеэр шалгалтын ажлын хэсэг дид ажлын хэсгийг байгуулж хяналт шалгалтын ажилд орсон хэмээн мэдгдэж байна.